Энэ их хурлын үйл ажиллагаа 2012 онд хэрүүлэр эхэлсэн. 2016 онд бас хэрүүлэр дуусч байна. Энэ хоёр хэрүүлийн дунд Монгол улсын эдийн засаг жилдээ 17.6% өсөж исэн бол одоо эдийн засаг хямарсан. Аж ахуйн нэгжүүд нь дампуурсан, ард иргэдийнх нь амьдрал уруудж дороотсон, улс орон, ард иргэд, аж ахуйн нэгжүүд өрөндөө дарагдсан ийм бол. Энэ бүгдээс гаргах 2016 оны сонгуулийн хууль хэл амтаа явж байна. Тэгээд өнөөдрийн тойргуудыг хувахдаа тойргуудад мандатын тоог хуваарлахдаа нэлээд тэгш байдал, шударга ёс бүгдээр алдагдаж байна л да. Чингисийн төрсөн нутаг учраас шударга байх, тэгш байх зарчим хамаагүй. Дорндоос бага хүнтэйч, завхнаас бага сумтай хэдий ч нэг илүү суудлаа авах ёстой гэдгийн зарчим ирж байна. Гэхдээ тэгвэл Чингис Бондын мөнгийг Хинтээ аймгийнх нь илүү төлнө гэж ийм зарчим гаргаж ирээ бас ярих уу? Ийм онгойны байдалд орж шít. Эн чинь хэддүгээр зуун бэ? Ард иргэдээ. Аны хаан, эрх баригч та. Бид нар чинь 21-р зуунд амьдарч байна. Ийм зарчимгүй асуудлаар асуудал хандаж болохгүй гэдгийг хэлье. За, Ус аймгийн тойргийг бол янз янзаар хуваалаа. Үүнийг хэн хувааваа гэсэн чинь төрийн байгуулалтын байнгын орооны дарга бол хуваах саналыг Алтан хуйг нар гаргасан гэдэг юм тайлбар хэлсэн. Ус аймгийн тойргийг өөртөө ашигтайгаар хуваагаад авчлаа л гэж бодож байгаа бах. Тэг хэнийг сонгох вэ гэдгийг энэ тойргийг ингэж зурсан хүн шийддэг юм уу? Ингэж зуруулсан нам нь шийддэг юм уу? Үгүй шүү дээ. Ард түмэн шийддэг. Ингээд нөгөө одоо энэ дээрс би нэг жишээ хэлээ л. Энэ манай Ус аймгийн хамгийн зүүн талын сүм зүүн хангаагаас Ус аймгийн баруун талын сүм бүх мөр ингээд нэг тойрог ингээд энд нэг хэсэг, энд нэг хэсэг, энд нэг хэсэг, энэ дунд аймгийн төв дээр бас нэг хэсэг. Тэр нь бас эндээ өмцөм. Увс аймгийн зүүн хангаагаас бүх мөрөн хүртэл явхад 600 орчим километр явна. Улаанбаатараас Архангаа ороход 480 км явдаг. Үүнээс илүү их километр явж ажиллах болж шít. Гэ ингэж хувааж болдго юм уу? Ер нь. Тэгээ дээр нь энэ тойргийг Ардсан намын бүлгийн даргын өрөөнд зурж гэнэ гэж юм л. Зурхдаа Хүрлбаатрыг чавчих. Хүрлбаатрыг гаргахгүй байхаар энэ тойргуудыг хуваа гэж ярьж гэнэ гэж. Та нар намайг чавчдаг юм уу? Та нар намайг унагадаг юм уу? Намайг сонгохыг улсын ард түмэн мэддэг юм. Тэгэхээр одоо би та нарт хэлж байгаад байр суурь илэрхийлээд. Та бүгдийн Увс аймгийн зүүн хязгаарт энд нэг хэсэг тавьсан. Урд талд ингээд нэг хуваачихсан. Увс аймгийн баруун хязгаар болгоо хуваачихсан. Увс аймгийн төв болгоод хуваачихсан. Энэ тойрогтоо ардчилсан намын чаддаг аавын хүү нэрээд надтай өрсөлд. Би амлая. Надтай ирээд өрсөлд та нар. Энэ зургийг зурсан хүн надтай ирээд өрсөлд. Би өнөөдөр энэ та нараас асууж байна. Ингэж гурван хуваас энд нэг хэсэг, энд нэг хэсэг, энд нэг хэсэг. Нэг хязгаараас нөгөө хязгаарт нь очиход 600 км явдаг. Энэ тойрогт ардчилсан намын энэ тойргийг зурсан аавын хүүхд хүрээд ир. Өрсөлдөе. Өрсөлдөе. Чаддаг нь хүрээд ир. Амлаж авчи.